Өдрийн тоогийн тулаас өднө хэлмээр тамс мэдчилж байна. Манай байгууллагын үйлчлэл болсон хэдэг ажлын танилцуулга бичлэг хэлж байна. Энэ удаагийн бичлэгээр Токио болон Чибад талбар ресторанны ажил бүгөө 4 хүнөөс хамгийн шинэ болтоор амна гэсэн мэн ажлын цагийг яг тодорхой зааж өгөөгүй байгаа учраас тухайн сард өгсөн хуваарь хатаг. Ээлжлээд ажиллах нь сарын цалин маань 25 мянгаас эхлээд 27 мянга болов. Өсөх боломжтой, бонустай сартаа 6 удаа амардаг илүү цаг хийх магадлалтай. Японы улсын төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриагаас бизнес төвшин одоо дээшээ юм төвшөнтэй хүмүүс хайж байгаа юм байна. Энэ ажлын маань ярьслаг 3 сарын 3 буюу энэ 7 хоногийн бүтэн сая өдөр байгаа. Тэгэхээр хадгуудыгээ бүтэн сая өдрийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө өрж байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлаг, 17-18 цагийн хооронд ярилцлага нь хариу танилцуулагдана. Бичлэг минь үзсэнд баярлалаа. Амжилт хүсье.